Бид нэр стегийн хувьд өөрчлөлт оруулж байгаа тийм ээ. Хоёрч гишүүнээ баланкан дээр явж байгаа. Тэгээд нэг дээр нь би бас нэгдээ явж байгаа л да. Дэгийн хуулийг өөрчлөе гэд. Тэгээд энэ дээр бас улсын хурлаа хариуцлагачлуулээ. Бусдын конопыг дарахгүй гэдэгт бас бид нар өөрчлөлт хийгээ хэлцээ явж шít. Өмнө энэ оюутлогооч явах уу? Энэ төсөл хөтөлбөрүүдийн ялангуяа гадны хөрөнгө оруулалттай орлогыг нь Монголын банкар дамжуулъя гэдэг улсын хурлын тогтоолын төслийг бас бид нар дэмжиж явсан шít. Гэтэл энийг нь бас хүчингүй болох асуудал орж ирээд тухайн үед бас одоо нэрийн чилээ явах зарим хүмүүс бусдын конопт дараал ингээл чичрээл гүйлцсэн л тийм. Тэгээ энийхэн үндслэлийг нь болохоор валютын сан шахаад байсан юм аа. Валютын сан шахаад бид нар одоо аргагүй байдалд ороо энийг бас ойлгооч энэ гээд бас тайлбарлаад байсан юм байна. Тэгвэл одоо энэ өмч хөвчлөлийг чинь бас валютын сан шахаад тэгээ энэний төлөө бусдын конопт дараад явуултаад байгаа юм уу? Тэгээ энийг болох хэрэгтэй шин. Эн чинь тооцоо судалгааг нь буруу хийсэн байгаа аахгүй юу? Энийг хара л та нар танилцуулга дээр та нарыг дормжлоод байна шүү дээ. Тоо баримтыг нь бүр за 1 2 тоо юм аа биш гэхэд бол бүр хэдэн их 80-аар нь зөрүүлсэн юм тоо хотлоо бичиэд оруулж ирээ батлуулах гэдэг байгаа аахгүй юу? Тэгээ эн чинь хариуцлагатай байх хэрэгтэй. Болох хэрэгтэй. Энийг нь буцааж агаад ном өсөр нь оруулж ирэлтэй. Тэгээ ингэж болохгүй шүү дээ. Тэгээ гормын санал гаргамаар байна. Энийг санал хураалтыг хүчингү болгомоор байна. Бусдын конопо битээ даралт. Энийг нь дахиад оруулж ирэх хэрэгтэй. Засгийн газар дахиад сайн ажиллалаа та. Сангийн яам сайн ажиллалаа та. Хурлаатер сайда та ажиллалаа та. Та эдийн засагч хүн шүү дээ. Мэдж байгаа шүү дээ. Үнэлгээг банкны өөрийн хөрөнгөний хэмжээ хизээ хасах 1.8 их 80 төгрөг байсан юм бэ. Байхгүй шүү дээ. Балансын та хара л та. 256.8 тэрбум гэж бичсэн байна шүү дээ. Тэгээ энэ минийг ингэж оруулж ирчихэл батлуулах гал ингээл улаараад ийж бас болохгүй шүү дээ. Хэдийн хэмжээний би энэ засгийн газрыг бас аятайхан ажилласаа, үр дүн гараасаа, амжилт олоосоо гэж хэдийн өсөж байгаа байгууллагат нь ч бас гал дун дуурай бол цэжрээ хамгаалаад батлсан ч гэсэн гэхдээ ингэж ажил гэж бас дэмжээгүй шүү. Тэм учраас одоо энийг болоод буцаагаад тэгээд дахиж олигтойхон шиг ажиллаж байгаад оруулж ирэлтээ. Тэгээ энийг болох хэрэгтэй. Дахиад энэ санал хураалтыг хүчингү болох хэрэгтэй. Болох хэрэгтэй. Хоёр хүний саналаар дэмжигдэж шít. Нэг хүний конопыг өөр хүн дараагүй л оруулах чинь унж байгаа байхгүй юу? Унцсан санал байгаа байхгүй юу? Тэгм учраас би гормоо гаргах чинь энийг одоо хүчингү болгож байгаа дахид санал хураалт маань. За. За би зочин танилцуулчих.